төргий зэрэг телевизийн хилцүүлгийн нэвтрүүлгийг эхэлж байна. Тэгэхээр энэ удаад бид нар ямар сэдвээр энэ хилцүүлгийг өрнүүлэхээр шийдсэн байг. Тэгэхээр төрийн ихтгэл даах чадвар, иргэд олон нийтийн төрдөө итгэх ихтгэл гэсэн энэ ерөнхий сэдвийн хүрээнд бид нар бас ярилцахаар болоод байна. Ингээд манай студиуд улсын хурлын гишүүн Одон Туяа. За Transparency International Монгол төрийн бас байгууллагын ерөнхийлөгч Төрөөд. За санхүү эдийн засгийн дээд сургуулийн багш доктор Эрдэн Далай. За нээлттэй нэгэн форумын засаглалын хөтөлбөрийн менежер Игт Цэгнар өргөдөн ирсэн байгаа юм а. Тэгээ бидний урилгыг хүлээн авч ирсэн та бүхэнд юуны өмнөс талархсан аа илэрхийлж байна. Тэгээ хамгийн ихний асуултыг би улсын хурлын гишүүн Одон Туяагаас асуумаар санагдчихээн л та. Ер нь одоо сүүлийн үед төрд итгэх итгэл иргэдийн итгэл ингээ муудлаа гэсэн юм яриа бол гадуур нэлээд их давмгайлах боллоо. Энийг та юутай холбоотой гэж үзэж байна? Засаглалын чадамжтайгаа холбоотой байна уу? Төрд итгэх итгэл гэдэг чинь төрд байгаа хүмүүст итгэхгүй байгаа тухайл итгэл шүү дээ, тийм ээ. За ингээд Одон Туяа гишүүнээс эхлээд байр суурь илэрхийлж байна шүү дээ. Тэгэхээр Юурын энэ иргэдийн төрд итгэл бол бас сулрсан. Энэ бол их олон төрлийн одоо судалгаанаас харагдаж байна. За улс төрийн номд итгэл, төрийн өндөр дээд албан тушаалтанд итгэл бол ер нь бол уурж байгаа. За энэ юутай холбоотой юм бэ гэхээр эдгээр улс төрчд бол ер нь улс орныхоо төлөө яг нэг хоёргүй сэтгэлээр зүтгэхгүй байна. Нилээд их цаг хугацаага өөрсдийнхөө төлөө, өөрсдийнхөө одоо хувийн ашиг сонирхлын төлөө зүтгээд байна гэдэгтэр гол нь иргэд итгэхгүй байгаа. Тэрнээс биш одоо юу гэдэг энэ улс төрч эн өдөрдөгч алдаа гаргаж байд хүн л юм чи алдаа гарган те энддээ бол биш одоо юу гэдгийг гол нь энэ хүмүүс бидний төлөө яг ихтгэл дааж ажиллаж чадахгүй байна. Эдгээр хүмүүс гадаадад одоо байртай байгаад байна, хамаг мөнгө гадаадад байршуулад байна, гадаад данстай байна. Ер нь нэг байдал өгөөтгөл өөрсдөө дайчихад одоо бэлэн юм биш үү гэдэг энэ хүмүүсийн сэрдэл одоо хардлт сэрдэлт бол яг харахгүй энэ ихтгэлтэй бол шууд холбоотой байна. Босод манай оролцогчдод юу гэж бодож байна? Ерөн төрд идэх ихтгэл одоо сүүлийн үед олон төрлийн судалгаагаар ингэж буурж байгаа нь ажиглагдж байгаа. Тэгээд энэ юутай холбоотой байна гэж бодож байна. За сүүлийн 4 жил нь улс төрийн намын одоо шинжилгээний асуудлыг ярьлаа. Гэвч төрөвтэй бодит алхам бол бас хийгдсэнгүү. За ер нь бас сайхан бас улсын хурал дээр бас шийдвэр гаргалаа. Энэ нөрөө улс төрийн намын нөгөө төлөвшөлт явж исэн нөгөө шинжилгээг ухраасан хоёр алхам ухарсан юм алхалтыг бас хийлээ гэж бодож байгаа ч хүмүүс байна. Та бүхний байр суурь сонсгоо. За ер нь бол улс төрийн намууд хэр төлөвшсөн тийм ээ намуудыг дагаад нөгөө улс төрт гарч байгаа тэр нэр дэвшигчд улс төрчд маань өөрсдөө хэр төлөвшсөн яг түрүү ярьсанчлан иргэдийн итгэлийг хэр дааж хүлээж чадхууц байгаа юм бэ гэдэг бол нөхөр чухал асуудал л да. Тэгээ нөгөө арчлал сайн хөгжиж байгаа энэ улс орнуудад бол улс төрчдөө ялангуяа тэр намуудтай итгэх иргэдийн итгэл нь өндөр байвал уу сайн гэж судалгааны дүнгууд гаргаад бид нар зөвлөд өгдөг шүү дээ. А гэтэл энэ бол Монголд бол эсэргээрээ болчиход байгаа. Энэ тохиолдолд яах вэ гэхээр улс төрчд одоо гэдэг нь улсын хуралд сонгогдсон бизнесийн төлөөлөл ингээд сонгуулаа сонгуулийн оронд маш их болсон тийм ээ. Өнөөдөр бараг 80 гаруй 90 орчим хувь нь бизнес эрхэлдэг ямар нэгэн хамааралтай байна. Энэ цаагаараа нөгөө төр засагт гарах юм бол миний бизнес ямар нэгэн байдлаар одоо хөгжих нь байна. Эсвэл би бизнес эрхэлдэггүй байлаа гэхэд парламентд сонгогдоод бизнес эрхэлдэг боломжтой тийм байх юмсан гэдэг нэг ийм хандлага бол нөгөө мөнгөтэй холбоотойгоор гарч ирээд байна л та. Тэр энийг бас судлаачид их түлхүү авч үз судалж байгаа. Яаж улс төрийг бизнесээс буюу нөгөө мөнгөний хөрсөлтөөс ангид байлгах вэ гэдэг асуудал гарч ирнэ. За, ер нь бол тэр намуудын нэр төвшөгчдийн сонгуулийн үеийн тэр компанид ажиллах санхүүжилтийн хэмжээ хэр зэрэг байгаа. За, 22 оноос хойш 2012 оны хүртэлх хурлын болон ерөнхийлөгчийн сонгуулиудыг харахаар зардлын хэмжээ бол маш их хэмжээгээр нэмэгдсэн байдаг. Тэр энэ ч гэсэн цаагуура нөгөө улс төрт маш их мөнгө зарцуулж гарч ирэх боломжтой болсон. Ингээ улс төрт гарч ирсэн хойноо нөгөө төрийн эрхэнд байгаа хүмүүс маань иргэдийнхээ тэр ихтгэл хүлээлгэсэн тийм маш их сонголтыг дааж хариуцж авсан тэр төлөөлөлөө үнгүүдүүлж байгаа ахгүй гадны банкнд маш хэмжээний данстай байна. Одоо мөнгө байршуулсан байна гэдэг чинь дараагийн сонгуулиор би гарах үгүй юу? Гарахгүй байлаа гэж бодоход тэр гадаад данстай үл хөдлөх хөрөнгөтэй хүмүүс чинь гараа явчихад ямар ч нөгөө хариулах тооцох тогтолцоо тийм юм байхгүй болчихдог. Тэгээ санаа хэллээ. Юурээс хариуцлахын тогтолцоо байхгүй байна. А эргээд энэ юутай холбоотойг үл нөгөө төмний ихтэл алдраад байна шүү дээ. Манай төрийн өндөрт дэдэг ер нь альбан тушаалтан альбан хаагч нарт нэгдүгээрт ерөөсөө тэр ёс зүйн югдээ хариуцлага тий болон бүр эрүүгийн хариуцлага хүлээгч үйлдэлүүдэд ерөөсөө хариуцлага тооцох механизм байхгүй байна, үйлчлэхгүй байна байгаа ч гэсэн тий жишээлбэл шүүх прокурор одоо цагдаагаас эхлээд нөгөөтэйгөр ерөнхийдөө тэр иргэдийн бас ард иргэдийн нөгөө ихтэл алдартын юутай холбоотойг үл
манай улс төрчд те тэр тусмаа одоо төрийн албаа одоо хашиж байгаа улс төрчдтэй үед бол хувийн болон тэр нийтийн эрх ашиг сонирхлыг ерөөсө ялхаж салгаж чадахгүй байна. А тийм ч учраас нөгөө хувийн бид нар нөгөө Transparency International-ийн хувьд авлигыг бол бас өргөн утгаар нь тодорхойлж томьёолдог. Зөвхөн нэг бэлэн мөнгөөр одоо хэл ахуул авах өгөх зөвчлөх биш те. Ерөөхдөө тэр төрийн эрх мэдэл нийтийн одоо ашиг сонирхлыг өөрийнхөө хувийн те явцуу ашиг сонирхолд ашиглах. Өгөөд тэр одоо тэр төрийн эрх мэдлээр дулдуулаад өөрсдийгөө ерөөхдөө одоо баяжчих те. Тэр одоо юу гэдэг хүсэл юм уу тэмүүлэл нь одоо тамгаалаад байна шүү дээ. Тийм учраас ард иргэдийн ихтгэл алдарч байна. А нөгөөтэйгүр тэр төрийн эрх мэдэл буюу тэр нийтийн одоо ашиг сонирхлыг одоо ашиглаад олж авсан хөрөнгө мөнгө баялгаа нуун дарагдуулах зөвчүүлэх тэр одоо цай орон зай нь бол байгаад байгаа хгүй. Тийм учраас энэ асуудлаар одоо зохицуулж ийж энэ эргээд нөгөө ард иргэдийнхаа те нөгөө хоёр гүн сэтгэлээр одоо төр төмнийхаа төлөө зүтгэдэг тэр ихтгэл үнэмшил нь бол ард иргэдч төрн хариуцлагатай байж ийж тэр төрийн албан агчид хувийнхаа ашиг сонирхлыг хоёрдогчтай байд илүү тэр нийт буюу одоо төр улсынхаа ашиг сонирхлыг нэгдүгээр тавьдаг тийм одоо зүйл нь бол бий болох ёстой. Эцсийн хүмүүс дээр юу гэж үзэж байна? Нийтийн эрх ашигын тухайн асуудлыг яриад байгаа байхгүй. Тэгэхээр их хурл бол бодлого боловсруулаад улсаа хөгжүүлээд тэгээд явах ёстой шүү дээ. Тийм үү? Тийм л байгууллаа. Тэгээд одоо ингээ хараад байгаа зөвхөн нэр дэвших жишээгээр л харъя л да. Тийм үү? Тэгэхээр улс төрийн намынхаа хуулийг хараад үзэхээр бол янз бүрийн байдлаар ялгарлан гадуурхгүй бүх хүмүүс гişүүдтэй бол сонголт нэр дэвшиж өрсөлдөхийг бол боломжоор нь хангах ёстой гэсэн заалт байж байгаа юм. Гэтэл бол манай улс төрийн намууд бол яаж яна гэдэг ихлээр одоо нэр дэвшихийн тулд тасрах их мөнгөтэй ахих шаардлагатай шүү дээ. Тийм үү? Одоо хідэн тэрбум марны явж эхэлж байна шүү дээ. А тэгээд сая бол тогтолцооны асуудал бол яг одооний ойрын жишээ харахад бол өнөөдөр ч гэсэн дээ одоо маргаан гаргал тий том одоо нийгмийн анхаарал татсан том асуудал болчлаа шүү дээ тийм үү. Юунаас болж байгаа нь ихээр жагсаалтын асуудал. Жагсаалт нь бол учиргүй үндсэн хууль зөрчсөн хэсгээр бол судлаачд нь бол янз бүрийн дүгнэлтүүд гараад хэлсэн байлаа. Миний харж байгаа жишээлбэл тэнд бол үндсэн хуулийн ихээсээ илүү бас л мөнгөний асуудал бол явж байгаа байхгүй. Тэр жагсаалт нь багтах юм тулд одоо хэдэн төр бүмийн намдаа өгөх ёстой ч юм уу тий. Тэгээ энэ үнэхээр одоо хууль ёсны одоо намын одоо санхүүжилтийн их ус мөн үгүй юу гэд хуулиуд тийм шалгаад үзэхэр үгүй юм шиг байна. Сонголын хуулийн дээр одоо жишээлбэл бүр цагаан дээр хараар бичсэн хандвийн бусаагаар нам одоо зардал босхийг хориглоно гэсэн заалт байж байгаа байхгүй. Гэтэл энэ хэрэгжихгүй л байгаа байхгүй. Одоо энэ нэр дэвшүүлэгчдээс татаад байгаа мөнгийг одоо хандвийн бус гэж үзэх үе яах вэ тий? Юу н хандвийн гэж ямар одоо санхүүжилтийг хэлэх юм гэсэн нэр томьёо тодорхойлтой байхгүй. Тэгэхээр нөгөө хууль нь анханасаа айгүй юм тодорхойлтгүй бас тодорхой биш юмнуутай явчихж байгаа. Улс төрийн намын хуулийг харж байгаа. За ингээд улс төрийн намууд бол дотор ийм ардчлалтай байх юм шүү. Ийм зарчмаар хүмүүсээ нэр дэвшүүлэх юм шүү. Энэ байгууллага ингээд хяналтаа хийх юм шүү гэдээ маш ардчлалсан хууль байгаа аахгүй. Хэрэгждэггүй. Яагаад хэрэгжихгүй байна гэдэг тэгэхээр угаасаа хин тэрэнд хяналт тавих юм. А хяналт тавиад хэрвээ одоо улс төрийн нам хуулиар зөрчицсэн тий хүмүүсээсээ одоо хүрэн мөнгөөр нь ялгарлан гадуурх чаад нэр дэвшүүлж штэ тийм үү. А тэгэхдээ энэ хуулийн заалтаа зөрчицсэн байна гэд үзэхэд хідэн өргөний зардал одоо тааруул ноогдулч байгаа ихээр 250 мянга дээлэн. Одоо юу вэ? 250 мянга төгрөгийн. Тийм. Тэгэхээр ийм хариуцлагын тогтолцоотой, ийм суул хяналтын тогтолцоотой орно. Хичнээн сайн хууль байгаад огт хэрэгжихгүй ийм л нөхцөл байгаад байгаа байхгүй юу? Сая бол тэр тогтолцооны асуудал дээр ярьж пропорционал тогтолц хүм болгон мэдчихэж байгаа байхгүй юу? Энэ бол улс төрийн намын төлөвшөлт бол маш чухал одоо тогтолцоо юм аа гэд тэ. А гэтэл тэр сайн ямыг муутах арга бол манайхан бол аягуулсаа олж штэ сая ингээ харж байгаа тийм үү. Тэр жагсаалтыг одоо анханасаа бол намынхаа дотоож уумаар ямар ардчилсан байдлаар яаж хийж болох вэ гэдэг тийм боломж нь бол байсан штэ. Дээрэс нь бол хэрвээ одоо ингээ жагсаалтаа шууд ингээ хөдөлөхгүй одоо тэрийг хаалттай жагсаалт нээлттэй жагсаалт гэж хоёр янзын жагсаалт гэдэг байхгүй юу. Нээлттэй жагсаалтын дээр бол би сонгогч хүн очоод энэ намын жагсаалтыг харж агаад энэ хүмүүсийн бол би одоо дээр гэж үзэж байна. Энэ хүмүүсийг дээш нь тачаа гэх юм бол дээгүүр жагсаагаад явчих боломж. Гэх маягаар янз бүрийн хувилбарууд байдаг тийм. Энийг бол заавалчгүй ингэж яахгүйгээр шийдэж бол болох ус арчилсан байдлаар. Гэтэл тэр хэлбэр рүү оруулъя гэж юусэн бодохгүй байгаа байхгүй юу. Тэг яагаад бодохгүй юм гэхэлэр ардлт нь бол ерөөсөө л нөгөө мөнгөний асуудал, ашиг сонирхлын асуудал, хувийн бүлгийн ашиг сонирхлын асуудал байгаа байхгүй юу. Тэгэхээр тэнд бол нийтийн эрх ашигыг одоо нийгмийн бодож байгаа улс төрийнхөө намын тогтолцоогоо хөгжүүлэе гэж бодож байгаа тийм бодлого харагдахгүй байгаа аахгүй маш харамсалтай. Тэгэхээр бол ингээд иргэд бүрдээ итэхгүй улс төрийн намд итэхгүй байх гэдэг бол
угаасаа логикийн хувьд бол тий үр дагавар л болж харагдаж байгаа хгүй гарахаас гарах гэх юм уу. Энэ иргэдийн төрд итгэхгүй байгаа итгэл буурж байгаа энэ бүх зүйлт бол засаглалын чадамжтай холбоотой байна гэдэг юм дүнэлтээ маш олон судлаач хэлдэг. Тэгэхээр засаглалаа сайжруулахын тулд яах вэ гэхээр хууль эрх зүйн орчинд бид сайжруулах юм байна. Анх 2012 онд улс төрийн намын тухай өөрчлөлт орсон. Үндсэн нэмэлт өөрчлөлт оруулах асуудал яах вэ? Сонгуулийн үйл гэдэг үндсэн 3 модод том ажил хийсэн улсын хурлаар байгуулагдчихсан баг дээр шинэ. Тэгээд улс төрийн намын тухай хуулийн тухай асуудлыг ингээд хүмүүс яриад явахад одон туяа гүшүүнийг тийм саналыг бол хэлжсэн. Тэрний үгээр одоогийн энэ байгаа намуудын тогтолцооноос салаад одоогийн орчин үеийн интернет гар утас одоо бүх юмд хөгжсөн байгаа. Энэ дэд үтцээ ашигласан намын тийм хялбархан тийм бүтц рүү орё гэсэн юм зүйлийг таарчсэн. Тэгвэл 4 жилийн өмнө ярьж ирсэн 3 жилийн одоо алин ч үндсэндээ бол биелэл болсон. Гүр яг эсэргээрээ баг л хийгдсэн шахуул болчихлоо шүү дээ. Одоо нөгөө явж ирсэн 2012 онд батлсан байсан хуулиа хүчингү болголоо тийм ээ. Тэгэхээр энэ дээр одон төг шүнэ та ямар бодолтой байна? Одоо энэ засаглалын чадамжийг сайжруулахын тулд эдгээр хуулиудыг яах вэ? Дараагийн 4 жил дахиад итгэл найдвар тавиад хүлээх үү? Тэгэхээр улс төрийн намын чадамж бол өнөөдөр үнэхээр улс орны хөгжлийг одоо урд нь одоо төчөөлж манлайлах биш одоо хоош татж яана л да. Маш хэмжээний одоо мөнгө бол улс төрийн намын санхүүжилтэнд явж байна. За улс төрийн намын гишүүнчилгээд одоо маш нүсэр одоо энэ байгууллага тий. Тэр гишүүдий чи одоо байнгал одоо гишүүдтэйгээ ажиллана. За нам одоо хэдийгээр буруу одоо мөрийн хөтөлбөр дэвшүүлсэн янз бүрийн одоо санал зүүрэх асуудал гарсан ч гэсэн гишүүд бол тэрийг алдах хэрэгтэй. Тийм учраас ер нь бивэл энэ хатуу гишүүнчлэлийг бол дэмждэггүй. За нөгөөтэйгүр бол энэ олон аймаг одоо сум багд бол маш олон намын байрууд байдаг. Энэ бол өөрөө эдийн засгт бол бас их үрлэгэн юм тогтолцоо байна. Санхүүжүүлэх шаардлагатай болж байна. Тийм маш их санхүүжүүлэх шаардлагатай. А өмнө нь бол энэ яг харахгүй байх хэрэгтэй байсан тийм ээ шилхэд юу гэдгийг. За 21 онд ардын хувьсгалд яллаа. Энэ үзэл санаа гэж чинь энэ том тархаа ботархаа газар түгээхийн тулд тухайн газар намын одоо үүрүүдийг байгуулж ийж түгэн. А одоо бол яг хуу нэг гар утас дээр хэдэн мянган дагагчтай хүн байж тээ фэйсбүүк байна. Тэгэхээр ийм тогтолцоо бий болцсон бахад заавал одоо ингээд энэ нэг үрлэгэн систем бол хэрэггүй байгаа юм. Тэгээ энийг бол би өөрт чинь бас 4 жилийн өмнө ярьж байсан. Тэгэхээр бид нар энэ нийгэмтэйгээ дагаж дасан зохицож одоо хөгжихгүй байл та. Тэгэхээр манай улс төрийн намууд бол одоо маш хоцрогдсон, их үрлэгэн. Тэгээд ерөөсөө энэ улс орныхоо хөгжлийг одоо урагш нь тэмүүлэгдгүй ийм болоод байгаа. Тийм учраас сая одоо судалгаа авахтал ерөөсөө улс төрийн намд урж иш. Нэг залуу улс төрийн намд орё. Маш их одоо мөнгө хэрэгтэй болно, тийм ээ. А тухайн намд одоо сонгуул дэвшхийн тулд нилээд санхүүжилт хэрэгтэй болно. За ялангуяа эмэгтэйчүүдийн хувьд бол энэ бол хамгийн хүндрэлтэй. Тэгээ өнөөдөр улсын хурлаар үндсэн хуулийн цэцэн асуудал ярихд би бол хэлсэн. Улс орны эрх ашгаа бодох юм бол энэ их дэвшилттэй ийм систем байсан юм аа. Энэ бол тэр жагсаалтанд одоо эмэгтэйчүүдийн бүлгээс тийм ээ. За одоо залуучууд хөгжлийн бэрхшээл дээр гэдэгт олон одоо нийгмийн зорилттой бүлгүүдээс орох юм боломжтой байсан. За харамсалтай нь бол манайхан ухарсан. За энэ ухрахад бол эргэл улс төрийн намууд буруутай. Яагаад тэгэхээр улс төрийн намынхаа жагсаалтанд нөгөө хамгийн шилдэгүүдээ оруулж чадсангүй шүү дээ. Тийм учраас ард түмэн дахиад энэ жагсаалтан дээр ихтгэл алдарсан. Өөрөөр хэл нэг удаа дүүрэгт юм уу аймагт суманд нэр дэвш үзээгүй хүн улс төрийн одоо намыг толгойлоогүй хүн тийм ээ. Ийм хүмүүс орж ирээл яаж энэ ерөөсөө эн улсын хурлаа чинь бужигнуулаа хийчихэж байгаа. Тэгэл юу гэдгийг сайд болон дарга болон бүлгийн дарга тэр хүмүүс чинь өө за энэ жагсаалт гэдэг юм чинь үнэхээр дэм юм. Өөрөөр бол сайн хуулийг муу хэрэгжүүлэхийн одоо гол бол өнөөдөр энэ хууль дээр бол яг харагдчихж байгаа. Улс төрийн намууд өөрсдөө энэ хуулиндаа зохицуулж нөгөө 28 хүний дотоод ардчлалын зарчмаараа сонгогч ээж олон нийтийн хүлийн зөвшөөрж байгаа хүмүүсийг тэр жагсаалт руу оруулж ээж ингэжээс нөгөө гарах энэ шинжилгээ хийж чадах хоцорцсон юм шүү. Эннээс болоод дэлхийд аягүй сайн одоо бус тус орнууд аягүй сайн зөгдөг малгайг бид нар өөрсдөө голоод царайгаа голох биш малгайг голоод ингээ явуулчлаа гэдэг нэг юм дүнлэлтийг зарим хүмүүс хэлжсэн л да. Жишээлхэд бид нар нөө Шведэд очиж бас яг энэ улс төрийн намынхан тогтолцоог судалсан л да. Тэгэхээр Швед бол одоо бараг 50% нэмэгтэйчүүд байдаг. За тэгээд өөрсдөө бүр нөгөө нэг цахилгаан зип систем гэдэг одоо жагсаалтанд 3 эрэгтэй 1 эмэгтэй 3 эрэгтэй 1 эмэгтэй гэсэн юм. Тэгээд бид нар асуусан та одоо сонгуульд ялахын тулд хичнээн одоо